Шувууд хүртэл дуун дээрээ нэг нэгээ муулж явахыг харсан. Гэхдээ бид тэдгээрийг гайхна. Чихтэй найз нь тэдэнд эвтэйхэн хэлдэг. Учир нь тэд хэмжээгээ мэдрээгүй байх нь. Хөгшин залуу хамаагүй цуглахаараа хөөрч эхэлнэ. Дуу нэгтээ шууд хэлнэ, гаруудаас бид илүү. Гэхдээ түр байзаарай, та нар өөрсдийгөө муу гэдгээ дуун дээрээ харуулаагүй билүү. Үг бичнэ гэж зүгээр цаас хэсэг гэлдэг. Хийсэн дуу болгоно нь масс руу чиглэдэг. Рэп их наад захын скиллгүй нөхдүүдийг сонсохоор миний бас уч эхэлдэг. Юу гэж бодох чинь миний асуудал биш. Учир нь би шувуудыг анзаардаггүй. Би бол тэдний эрлэгийн гэлж гадаасан зүүд. Харанхуйш нь хадвар бариад ардаас нь гүйнэ. Бүгд л нэгийн хэвээ сэтгэн нэг нэгээ хуулна. Харин би бол шинэ төрөл. Үнэгүй тараадаг сонгуулийн цаас шиг хям зүгээр намайг дарна гэдэг гин дүүрэл. Би юу хийхээ мэднэ, ямар дуу хийхээ мэднэ, зүгээр суухгүй мэднэ, хэзээ ч алдахаас айгаагүй. Учир нь миний өдийг хүртэл тулж ирсэн зам хэн нэгний цээж шиг хавтгай байгаагүй. Муухай царайн дээрээ муухай царайлаад яхав. Өнөөдөр ямар дэлхийн нийтийн гашуудал биш. Намайг үзэн ядаж байна уу? Тэгвэл юу гэж? Тэр чинь миний асуудал биш, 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 миний асуудал биш. Дууны сэдэв чамаас төрөхгүй байна уу? Миний асуудал биш, миний асуудал биш. Хийсэн дуу чинь хүмүүст хүрэхгүй байна уу? Миний асуудал биш, миний асуудал биш. Гайхах зүйл байхгүй. Энэ дуу бол эхлэл, энэ дуу бол эхлэл. Хөгшин өшөө чинь байгаа. Жилэл гаргахгүй нуугаад байгаа болохоос биш. Дотроо бол намайг хүлээн зөвшөөрчөөд байгаа. Өөрийгөө битгий хур эсэргүүцэд нэмэргүй. Сүүдэр чинь хүртэл толгой дохиод эхэлсэн байна. Сонорыг чинь соронз шиг өөртөө татах асар олон дууны сэдэв миний толгой дотор чихэлдэж байна. Өвчлсөн хип хопын артерийн судсанд шимэгчилж амьдардаг бактерийг устгана. Би энэ зүйлийг эмчилж сэлбэг шин цусна. Гэтэл гарууд үгэлэхээсээ илүү хэлбэрсээр дуусна. Миний асуудал биш. Миний асуудал биш. I don't care, бусдыг хэрэгт хошуу дүүрэх дургүй. Тэр нь хүний юм зөвшөөрөлгүй хүрэх дургүй. Харин зөвшөөрөлгүй хүрдэг хүмүүст бүрэх дургүй. Зарим нэгэн рэпперүүдийн хамаг хүчээ шавхан байж хийсэн дуун миний цомгийн бонус track шиг. Чиний үзэл бодол болон хүсэл сонирхолоо сүл хамааран дээшээ би гарна яг л Дональд Трамп шиг. Хажуугаар чинь гүйгээд гарна, амжилтаас чинь шүүрээд аван тулсан замдаа сурсан зүйлээ ачаа болгоод дүүрээд явна. Чадахгүй байж том дугуйлдаг бүгднгийнх нь хүүрийн дараа гэсэн хүмүүс харин одоо намайг хараад нүрээ дарна. Муухай царайн дээрээ муухай царайлаад яхав. Өнөөдөр ямар дэлхийн нийтийн гашуудал биш. Би таалагдахгүй байна уу? Тэгвэл юу гэж? Тэр чинь миний асуудал биш, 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 миний асуудал биш. Дууны сэдэв чамаас төрөхгүй байна уу? Миний асуудал биш, миний асуудал биш. Хийсэн дуу чинь хүмүүст хүрэхгүй байна уу? Миний асуудал биш, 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 миний асуудал биш. Дууны сэдэв чамаас төрөхгүй байна уу? Миний асуудал биш, миний асуудал биш. Хийсэн дуу чинь хүмүүст хүрэхгүй байна уу? Миний асуудал биш, миний асуудал биш.